Сайн байцгаана уу? Эрхэм хэрэглэгч та бүхэндээ MNBC үйлчилгээний төлбөрөөр эрхэн төлөх зааварчилгааг хүргэе. Хэрэглэгч та өөрийн үйлчилгээний хугацаагаа манай Facebook chatbot болон вебсайтын тусламжтайгаар шалгах боломжтой. Мөн зурагтны баруун дээд буланд байрших захидлын мэдээлэл хэсгээс та манай байгууллагаас илгээж байгаа мэдээллүүдийг авч болно. Та үйлчилгээний төлбөрөө бүх банкны application ууд, meme chat болон үйлчилгээний салбар нэгжүүдэд хандан төлөх боломжтой. Мөн та 24 цагийн хэдийд ч хаанаас ч төлбөрөө төлөхөд таны үйлчилгээ идэвхжинэ. Одоо та бүхэн Таан банкны application ыг ашиглан үйлчилгээгээ идэвхжүүлэх зааврыг хүргэе. Нэгдүгээрт, бусад гэсэн хэсэг рүү орон бусад төлбөр цэсний кабелийн төлбөр хэсгийг сонгоно. Хоёрдугаарт, кабелийн төлбөр цэсний MNBC кабелийн телевиз хэсэг дээр өөрт тохирох багцыг сонгож, хэдэн сараар сунхаа оруулна. Картны дугаар хэсэгт та өөрийн картны сүүлийн 7 оронг оруулаад, утасны дугаар хэсэгт та өөрт бүртгэлтэй утасны дугаараа оруулаад гүйлгээгээ хийх боломжтой. Хэрэглэгч та бүхэн live streaming гэсэн зүүнэх сувгаар дамжуулан сүүлийн үеийн шоу, концерт болон шинээр нээлттэй хийж байгаа кино контентуудыг хүлээн авч үзэх боломжтой. Та энэхүү live stream гэсэн зүүнэх сувгаар өөрийн сонгосон контентыг идэвхжүүлэхийг хүсвэл картны дугаараа бичээд, багцын ID болох 6 гэж бичээд, 1 гэж бичээд, бүртгэлтэй утасны дугаараа бичнэ. Хэрэв та үндсэн болон loyalty багцын хэрэглэгч бол нэмэлтээр 900 кино багцыг идэвхжүүлэх боломжтой. Уг багцаар сүүлийн үеийн Холливуудын шилдэг кино контент болон уран сайхны онлайн кинонуудыг хүлээн авч үзээрэй. 900 кино багцыг хэрхэн идэвхжүүлэх вэ? Картны дугаараа бичээд, багцын ID болох 9 гэж бичээд, 1 гэж бичээд, бүртгэлтэй утасны дугаараа бичнэ. Уг багцыг та ердөө 5900 төгрөгөөр сарын турш захиалан үзээрэй. Таны үйлчилгээний төлбөр амжилттай төлөгдлөө.